Монгол улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын их хурл 2023 оны 7-р сарын 7-ны өдөр иргэний эсгийн тухай хуулийг баталсан. Иргэний эсгийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-1-д иргэний эсгийн асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага нь иргэний эсгийн аюулгүй байдал, аюулгүй хамгаалтын хяналт, зохицуулалтыг хэрэгжүүлэх үүрэг засгийн газрын тохируулах шаардлага байнгын тусгасан. Мөн хүчин төгөлдрүүлж иргэний эсгийн тухай хуулийн 8-р зүйлийн 8-1-д иргэний эсгийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны байгууллага нь Монгол улсын иргэний Эсхийн үйл ажиллагаа нь мэрэгжлийн хяналт зохицуулалтыг хэрэгжүүлэх үүрэг бүхий засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг мөнгөж гэж хуульчилсан байх бөгөөд шинэчлэн найруулгаар засгийн газрын тохируулах агентлаг гэж болгон хуульчилсан, өөрчлөлт хуульчилсан. Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуульд Монгол улсын төсөвт 2024 оны төвлөрүүлэх орлого зарлагын бүрэлдэхүүнд засгийн газрын тохируулах агентлаг иргэний эсхийн ерхий газрыг өөрчлөн байгуулах асуудал тусгагдаагүй болно. Иймд дээрх агентлаг нь 2024 онд байгуулагдахгүй болсон тул Иргэний эсгийн тухай хуулийн хүчин төгөлдөр болох хугацаа 2024 оны 1 сарын 1-ний 2025 оны 1-р сарын 1-ний гэж өөрчлөлт тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хэл шийдвэрлэж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.